За би Бямбц цогтаргаас асуулт асууя. 69 онд энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсан. Энэ үндэсний зөвшөллийн бичиг баримт байсан. Ингээд энэ ажлын хэсгийн ахлагч нь одоогийн ерөнхийлөгч Баттулг байсан. Нарийн бичгийн дарга нь Бямбц цогт төрийн байгуулалтын байнгын орон дарга байсан. Тэр үед хэн юу ярьж ямар зөвшөлтөд хүрж энэ үндсэн хуулийг Монгол улсын ерөнхийлөгч сахигтун мэдгтун гэж зарлаг гаргаж баталж ийсэн. Тэр хүн яагаад өөрийнхөө эсрэг сонгуульд нэр дэвших ийм хуулийг ийм хуулийн үзэл баримтлыг баталсан юм бэ? Та тэр үед би тэр архивыг харсан олон юмыг ярьж ирсэн байлаа. Энэ талаар нэг тайлбар авъя. За, энэ үндсэн хуулийн ЦЭЦ гэдэг байгууллага өнөөдөр улсын хурал хууль тогтоогоос батлсан хууль үндсэн хуулинд нийцэж байна уу хэндэг байгууллага. Гэтэл өнөөдөр энэ үндсэн хуулийн ЦЭЦ улсын хурал буюу хууль тогтоогчд Монгол улсын ерөнхийлөгчийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ийм үүрэг өгсөн. Энэ үндсэн хуулинд нийцэж байна уу? Хууль дээдлэх зарчим нийцэж байна уу гэдэг талаар хариулт авъя. За, дээр нь энэ өөрчлөлттэй холбоотой энэ асуудлыг ерөнхийлөгчийн тухайн хуулинд нэг жилийн өмнө өөрчлөлт оруулж болохгүй гэж байгаа. Гэтэл бол өнөөдөр цэцгийн шийдвэрээр гэдэг өөрчлөлт оруулбал энэ чинь дахиад үндсэн хуулинд зөрчин шүү. Ягаад гэвэл ерөнхийлөгчийн сонгуулийн тухайн хуулинд цэцгийн шийдвэрээр өөрчлөлт. За, сандгийн бямцагт шүү. За, түрүүн би бас хэлсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол үе үеийн одоо улсын их хурал, үе үеийн одоо эрх баригдсан намуудын улс төрийн зөвшөлтсөл, улс төрийн одоо тийм өөрчлөлт оруулах ёстой гэсэн чин хүслийн доор явж байсан. 2000 оноос хойш л үндсэн хуулийн дордуулсан 7 өөрчлөлтийг өөрчлөе гэж ярьж байсан. За, тэр үед бол 47 гишүүн буюу ардсан намын одоо олон гишүүд гарыг өсч сурж 15 онд хуулийн төсөл өргөн барьсан. За, 19 онд Монгол Ардын намын голчлсон 62 гишүүн гарыг өсч сурж хуулийн төсөл өргөн барьсан үндсөлийн нэмэлт өөрчлөлтэй. За, энэ асуудал бол үндсэндээ үзэл баримтлалын хүрээнд л адилхан байсан. Ерөнхийлөгчийг парламентаар сонгодог болох уу, эсвэл нэг удаа сонгодог болох уу гэж. За, энийг хэлэлцэх явцад Монгол улсын ерөнхийлөгчөөр ахлуулсан, Монгол улсын ерөнхий сайд орлогчоор ажилласан улсын их хурлын дарга, засгийн газрын хэрэглэх газрын дарга, за, ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга гэдэг одоо олон хүмүүсийн бүрэлдэхүүнтэй зөвшөөрөлцөх ажлын хэсэг ажилласан. Энэ явцтай бид нар Монгол улсын ерөнхийлөгчийг 6 жилийн хугацаатаа зөвхөн нэг удаа сонгодог болъё гэдэг дээр бас зөвшөөрөлсөн ойлголцсон. За, энэ заалтыг 2025 оны 7 сарын 1-ээс өөрчлөё, юу хэрэгжүүлье гэдэг байдлаар улсын их хурлын 62 гишүүний өргөн барьсан төсөлд байсан. За, энэ зөвшөөрөлцөх ажлын хэсгийн явцад энэ заалт маань байнгын хороон дээр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль батлахтаа. За, Монгол улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга тухай үед одоо байнгын хороон дээр орж ирээд протоколд байж байгаа. Санал хэлээд үндсэн хуулийн одоо энэ заалтыг заавал 25 оны 7 сарын 1-ээс биш, одоо 20 оны 5 сарын 25-наас мөрдүүлээд явчихт нэг хууль зөвшөөрөл байхгүй. Энэ удаагийн одоо ерөнхийлөгч бол 21 он дахиад нэр дэвшүүлэх бололцоотой юм а гэдэг бас ойлголтоор бид нэр ойлголцож үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт баталсан үнэ. Үүний дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг хийсэн. За, энэ асуудалтай холбоотойгоор иргэд цэц томд гаргасан гомдлын дагуу Монгол улсын үндсэн хуулийн цэц, энэ бол Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн хууль нь үнд. За, чек шүү, нэг минут. Одоо нэмэлт өөрчлөлт оруулбал хууль зөрчих үү гэдэг дээр нэмж хариулт авъя. За, хоёр дугаарт нь би энэ 1 минутаа багтаагаад түрүүн бас үг хэлэхэд бас хоцорсон зүйлээ бас ярьчихъя. Бид нар өнөөдөр энэ цэцгийн дүгнэлтийг авч хүлээж авч болохгүй. Бид улс төрийн сонгуулийн 6 жилийн циклээр аль бас асуудал хандахгүй. 60-60-д Монголын төр үндсэн хуулийн дээдлсэн эрх зүйн төрийн дархлааг батлуулахын төлөө бид өнөөдөр сонгогдсон. Бид үндсэн хуулийн тангараг өргөж нийт улсын эсэг санхлын төлөө үндсэн хуулийг дагнаа л гэж байна.
өнөөдрийн сонгогдсон ард түмнээс сонгогдсон их хурлын гишүүд та нар энэ тангарагт өнж байгаараа. Энэ цэцгийн шийдвэрийг хүлээж авахгүй байхыг би уриалж байгаа юм. Өнөөдөр би энэ үгийг хэлэхдээ ямар нэгэн хүнд өш зангидж Монгол улсын одоо ерөнхийлөгчийг өмгөөлж за үг хэллээ. За би өмцөгт шүү гадуурхан тариулъя. Ер нь үе үеийн сонгуулийн хуулинд бол сонгуул болохоос 6 сарын өмнө сонгуулийн хуулинд одоо өөрчлөлт оруулж болохгүй гэсэн заалт бол байсан. Байдгаа одоо ч байгаа. За хамгийн сүүлд миний санд жагаар 16 онд сонгуулийн тогтолцоог холимог тогтолцоогоор явуулах гэм хуультай байсан. За бас ардсан ам олонх байх үедээ 2016 оны 4 сард үндсэн хуулийн цэцийн дүгнэлт гарч төвөнтэй холбогдуулж үндсэн улсын хуулийн сонгуулийн тухайд өөрчлөлт оруулж энэ жижиг 76 болсон. За яг ийм одоо жишиг бол урд нь ингээд тогтцсон. А бусдаар одоо юу гэдэг улсын хурл бол өөрийн санаачлахаар ерөнхийлөгчийн болон орон нутгийн за дээрэс нь улсын хурлын сонгуулийн хуулинд өөрийн санаачлахаар хууль санаачлах үүрэгтэй ерөнхийлөгч засгийн газар улсын хурл өөрчлөлт оруулж байгаа зүйл байхгүй. Ганцхан одоо үндсэн хуулийн цэцийн дүгнэлтээр 16 онд ингээд өөрчлөлт орсон. Одоо хэрвээ цэцийн дүгнэлтийг хүлээж авах юм бол зайлшгүй одоо ерөнхийлөгч сонгуулийн хуулиндээ өөрчлөлт орохоос өөр аргагүй. Ийм л одоо хуулийн зохицуулалттай. А ер нь үүнийг цааш зэгцлэхийн тулд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нэр үндсэн хуулиндаа сонгуул болохоос 1 жилийн өмнө улсын хурлын сонгуулийн хуулинд өөрчлөлт оруулж болохгүй гэсэн заалтыг оруулсан байна үндсэн хуулинд. Органик хуулинд байгаа дахаар энэ маань одоо үндсэн ингээд цэцийн дүгнэлтээр хөдлөөд байгаа учраас үндсэн хуулиндаа оруулаад өгсөн учраас цаашдаа бол бид сонгуул болохоос 1 жилийн өмнө сонгуулийн тухай хуулийг маш тодорхой батлан үүнийг одоо хинч яаж ч өөрчлөлт бололцоогүй болно. Ийм заалтыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид үндсэн хуулиндаа суулгаж өгсөн. Цэцчин ерөөсө цэцгийн гарч байгаа эцсийн шийдвэр одоо цэцгийн дүгнэлтийг хүлээж авахгүй бол их суудлаараа хорлолтны их суудлын шийдвэр бол эцсийн шийдвэр байна. Тэрийг одоо их хурл биелүүлэхээс өөр аргагүй. Ийм л хуульд үндсэн хууль болон цэцгийн тухай хууль их хурлын тухай хуульд яг ингэ заатсан байна. Тэгээ